많이 맺혀. 다섯 개 박아. 수수 많이 맺혀. 두 채. 다양하다. 이마다. 지철. 이마다. 수수 들으시면 든지 다양하다. 이마다. 이마다. 수수 들으시면 든지 칠 채. 다다랑인데 다섯 개 박아. 수수 많이 맺혀. 이마다. 캡파. 이마다. 다섯 개 박아. 수수 많이 맺혀. 다다랑인데 이마다. 가래 따다나이 이제 따다나 이 맞아. 많이 받아. 내 따양다 말해. 아 다섯 개 방한 수수 많이 받아. 따다나 아 따양다 많이 받아. 네. 이마다 순들 심는 지다. 순들 심는 다. 따다나 그게 따다나 이 맞아. 따. 제발 좀 내가 내담 좀 내가 제발 좀 내가 내담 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 Come on!
За өнөөдөр дэрхэн гэгэнтэн далаа хөвшөд батуршил өргөх ёслол энхөө эхэлж байна. За энэ удаагийн батуршил өргөх ёслыг гэлэгбийн уламжлал гэлэгба буюу одоо богзонховын үндэслэсэн одоо энэ гэлэгба уламжлалын лам нар одоо энэ удаагийн батуршлыг өргөж байгаа. За тийм учраас энэ хурлын эхэнд гэлэгби ёсонд одоо түгээмэл уншдаг багшиг тахихгүй гэмээх одоо номыг уншиж багшид тахил өргөж байна. Одоо мөн одоо үүн дээр нэмээд цогчд өргөн, цогчд өргөх үедээ одоо батуршлаа өргөх болно. За ер нь Батуршил өргөх ёслыг олон бурхны үүднээс өргөдөг. Ивчлэн одоо энэ цагаан дарих бурхны үүднээс батуршил өргөх ёслыг өргөдөг уламжлалтай. За насны гурван бурхан гэж байдаг. Цагаан дарих, Аюш, Зүгдүр Намжил гэж энэ гурван бурхан байгаа. Энэ гурван бурхны үүднээс батуршил буюу урт удаа наслахыг одоо бэлэгдсэн энэ хүү зан үйлэг хийдэг. За энэ удаад бол цагаан тарих бурхны үүднээс энэ хүү батуршил өргөх ёслыг одоо үлдэж байна.
бурхны шашинтнуудад батуршил өрөх ёслол бол их чухалд тооцогддог. Учир нь юу гэхээр бурхан багшийн үед нэг үйл явдал тохиолдсон байх юм. Бурхан багшийн насан өндөр болоод ирэх үед яг одоо онцгой цаг үед нь гунгав бурхан багшийн дуртуутаа наслах одоо хүсэл тавьж амжаагүй, хүсэл тавьж чадаагүй гэдэг. За бурхан багш өөрөө гунгав уугаас одоо анандаас асуусан асуух үед нь гунгав тэр тариуд нь одоо тэр асуултыг сонсож чадаагүй. Хэрвээ түнд нь одоо яг ингээд үнэн одоо хариулаад асуултанд нь хариулаад та ортуудаа насалж, ортуудаа залгарч хайрлаач гэсэн ийм хүсэл тавьсан бол бурхан багш 80-аас илүү наслах байсан гэж одоо түүхэнд ингэж гардаг. Тэгээ хожимоо одоо бурхан багшд яг тухайн үед нь одоо амжиж урт наслахыг одоо айлтгаж чадаагүй бол мас аанад одоо лам хуургийн амьгаас нилээд их зэмдэл хүртсэн гэж одоо түүхэнд гардаг юм аа. Тийм учраас багшд багш дээдс нарт одоо урдуудаа наслахыг хүсэж урдуудаа наслахыг одоо наслах энэхүү цан үлийг хийж яхан чухал юм. Дээд гинэгэд 7 багш одоо насан өндөр болж байгаа. Тэгээ энэ жилээс батуршил өрөх ёслолыг бол их өргөн дэлгэр хийж байгаа. Дээдс бодсод оноор бол ерөөсөө шавнырийн тулд одоо залардаг гэж бурхныш сургаалт гардаг. Тийм учраас шавнар өөрсдийн зүгээс багшиг одоо урт удаан наслахыг наслах хүсэл тавьж, ирүүл тавьж ингэж залбирх юм бол энэ хүү зан үлийг хийх юм бол одоо багшийн зүгээс тал баясаж урт удаан наслах ийм одоо хүсэл өөрт нь одоо юм хүсэл эрмэлзэл төрдөг. Дэлгэнгээд нь 7 багш өөрийгөө одоо 100 гаруй наслана гэж одоо баян галддаг. Гэвч одоо яг гол нь одоо шавнырийн зүгээс багшийнхаа урт удаан наслахыг одоо хүсэж залбирх нь бол хамгаас чухал. За багшиг тахих үе энэ онцлогын багшигаа багшийн хот мандлыг чуулганы орныг баслах хэсэг явж байна. Чуулганы орн гэдэг нь ер нь одоо багшийг баслах хоёр ёс байдаг. Нэг нь бүхий л эрдний хураасан ёс буюу одоо багшигаа бүх бурхан бүх ядам бурхан бодсодва архтууд мөн одоо баатар дагинсууд баатар болон баатар дагинсууд олон
номыг тэтгэж сахиусууд эдгээр бүгдийн мөн чанартайгаар ганцхан одоо багшийнхаа бяцлагдаг. А нөгөө чуулганы орныг одоо бяцлагдаг нь бол багшийнхаа бодож бяцлагаж, багшийнхаа одоо яг бурхны одоо мөн чанартайгаар бодож бяцлагаад түүнийг тойроод олон одоо ядмууд дамжилгын багш нар гүнзгий үзэл болон агуу их явдлыг одоо дамжуулсан дамжилгын одоо багш нар мөн олон ядмууд бурхтууд тэгээд бодсодва архад Шарвага болон Брадагийн архад нар мөн баатар тагийн сууд эдгээр бүхэн түүнийг одоо тойроод залхарч байна гэж бодож бяцлагдаг. Багшийг тахих хуу дотор бол энэ чуулганы орныг одоо бяцлагдаг юм. Oh.
Яа, та тори. Э манжи тэнд. За өнөөдөр за шин юрдийн тооллоор одоо 1 сарын 1-нд таарж байна. За номын хэлтүр явагдаад өнөөдөр дөрөв дэх өдөр нь ингээд таарж байна. За ингээд та бүхэн Баттаршил өргөх гэж байна. Баттаршил өргөж байгаа энэ газар нь бол Бодгайгийн Ариун Тагшин энэ газар ийм гадаа газар таарж байна. За Баттаршил өргөх одоо ёслыг үлдэж байгаа энэ хүмүүс нь бол одоо Сэмбрэ гэсэн буюу Чорийн 6 татсан гэлэгбийн ёсны одоо 6 том татсан байдаг. Эдгээр 6 татсангийн лам гуургууд мөн үүн дээр нэмээд Сажа Нигма гарч үтэргүүтээ одоо бурхны төвдийн төвдөл дэлгэрсэн бурхны шинэ бүх уламжлалын одоо лам гуургууд энд бүгд одоо онцгойлон одоо энд морилцгоо морилж ирсэн. За тэгээд энэ утагийн бат орчлыг бүгд одоо хамтарч одоо энэ бат орчлын өрх ёслыг одоо үйлдэж байна. Ингэж бүгдээрээ нэгдэж хамтарч одоо энэхүү бат орчлын өрх ёслыг одоо үйлдэж байгаа учраас үүний үр дүн гарах нь бол гарцаагүй юм аа. За миний хувьд бол одоо лидин дитэн нэ. За энэ чиг сагэгээ тамба. Би урт удаа насалж бурхны шашинд бурхны шашин дотроос ялангуяа одоо цас төвдийн орны бурхны шашин цас төвдийн орны ард түмэн тэдэнд одоо аль чадхаар одоо туслахыг хичээж мөргөл хичээж залбирч өөртөө амт хангараг авдаг. За өргөн талаас нь аваад үзэх юм бол одоо бодитын явдлах хуномонд гардаг орчлон хорвоо хэдий хүртэл оршин төдий хүртэл амьтд оршин тэр хүртэл би энд оршиж амьтдийн тусыг хийх болтгоо амьтдийн зовлон арилгах болтгоо гэсэн ерөөлийн дагуу хамаг амьтдийн төлөө үргэлж одоо бусдыг амар амгалантай болгох бусдыг зовлонгоос нь салгахын төлөө би цаг үргэлж хичээж залбирч ерөөл тавьж явдаг. За манай төвдөд одоо төвдийн орнд одоо цаг үеийн байдал тийм таатай биш. Төвдийн гурван мүж хар шар ард иргэд за үүн дээр нэмээд одоо Хималайн бүс нутгийн ард иргэд байгаа. Хималайн бүс нутгийн ард иргэд бүгдээрээ бидэнтэй соёлын шашин соёлоор адилхан. Бүгдээрээ энэ одоо та бүхэн бүгдээрээ далаа багш урт удаа насласаа гэж одоо ерөөл тавьж залбирч байгаа. Чин сэтгэлээс зүрхний угаасаа ингэж одоо хүс ийм одоо зүйлийг хүсдэг. Нэ чавсан дээ. Аа өнөөдөр энхүү ариун дагшин энэ газарт. Нэ жисм ачаа. Төвдийн одоо төвдөд дэлгэрсэн бурхан өчны дөрөн өх уламжлалын голлог ламнар бүгд одоо энд ирсэн байна. Энэ бат оршил өрөх одоо ёслол үйлдэлсний одоо үр дүн бол заавал гарна. Надад ч гэсэн одоо маш их сэтгэлийн тэнхээ урам зориг итгэл найдвар надад төрж байна. За өмнөх одоо номын айлдурын өдрүүдэд би тайлбарласан өнөөс өмнө ч бас ярьж ирсэн. За би одоо надад маш олон шинж тэмдэг гардгаа 110 наслан гэсэн одоо ийм шинж тэмдэг бол гарч байна. Миний зүуд болон өөр олон одоо шинж тэмдэг мэдэгдэж байна. Бид бүгдээр үүлийн одоо үүл ёроолын барилгатай. За тийм учраас би өөрөө 110 хүртэл одоо наслахын төлөө одоо ёроол тавьж залбирч байгаа. Би өөрөө ингэж хүсэж байна. Та бүхэн ч гэсэн одоо бүгдээрээ ерөөл сайн тавьж залбираарай. Энэ
За. Багш нь одоо урт удаа наслахын гол одоо зорилго нь юу юм бэ? Амьдтийн тусыг хийн, бусдыг одоо зовлонгоос салгаж амар амгалантай болгоно. Амар амгалантай болгох одоо гол арга зам нь бол энэ одоо амар амгалт хүрэх арга замыг зааж өгөх. Тэр арга зааж өгсөн арга замыг одоо шамнер сонсож санах, бясалгах ийм гурван одоо зарчмаар суралцах нь маш чухал юм а. Ингээд үүнд суралцаж сэтгэлийн одоо тэр амар амгалан олж явах нь хамгийн чухал юм. За өнөөдөр дэлхий дээр бурханы шинийн одоо үнц нь улам нэмэгдэж байгаа. Барууны оронд шинээр одоо дөнгөж одоо бурханы шинтэй танилцж байгаа боловчиг бурханы шинийн одоо үзэл онолыг бол маш их сонирхон судалж байна. Хуучин цагт одоо буддизм гэх үе буддизм гэдэг одоо бурхны шашин гэхэд бол ихэвчлэн Азийн орныг л одоо төсөөлж боддог байсан бол өнөө цаг үед барууны оронд одоо бурхны шашин дэлгэрч байна. Барууны шашин барууны оронд бурхны шинтэн улам их одоо нэмэгдэж байна. Барууны оронд хүмүүс ихэвчлэн одоо дотоо сэтгэл судлалын талаас нь илүү их одоо анхаарч байна. Мөн шинжлэх ухааны эрдэмтд ч гэсэн одоо бурхны шашны энэ үзэл онолуудыг сонирхон судалж байгаа. За тийм учраас бидний хувьд бид одоо дан ганцхан төвдийн ард иргэд биш. Орд өмнө одоо бурхны шин дэлгэрсэн боловч хэсэг зуур одоо бурхны шашин шүтгэх одоо асуудал бурхны шин шүтгэхэд одоо атарматай цаг үеийг дуулсан хятадын ард иргэд байна. За 21-р зуунд маш олон өөрчлөлт одоо явагдаж байгаа. Олон өөрчлөлт цаашид ч гэсэн одоо олон өөрчлөлт гарна. За миний хувьд бол одоо би чин сэтгэлээсээ одоо залбирч хүсэж үлэмж одоо сэтгэлийг өөртөө төрүүлж байгаа. За ингээд төвдөд дэлгэрсэн бурхны шашны одоо энэ уламжлалын голлог ламнар бүгдээрээ энд ирсэн. Мөн цаг хугацааны талаас нь аваад үзэхэд ч гэсэн одоо 23 оны 1 сарын 1-ний өдөр таарж байна. Энэ үнэхээр одоо маш их бэлэг дэмбрэлтэй ийм одоо сайхан үйл явдал тохиолдож байна. Миний хувьд бие махбод маань бол маш эрүүл байна. За би хэлж болох уу? Хэлж болох уу үгүй юу? Миний ухаан бол сарвал байна, сав сарвал байна. За бие махбод маань эрүүл сарвал байна. Оюун ухаан маань ч гэсэн одоо сарвал байна. За тийм учраас би цаг үргэлж одоо юм 50 амгалан байх боломж надад байна. За ингээд яг ийм одоо байдлаар би 10 жил, 15 жил, 20 жил цаашлж одоо ингэж амьдрах боломж бүрэн дүүрэн байна шүү. Тийм учраас та бүхэн бүгдээрээ сэтгэлээ баяр баясгалантай байлгаараа, сэтгэлээ таван амгалан байлгаараа үргэлж одоо тийм сэтгэлээ баяр баясгалантай, амар амгалантай энэ сэтгэлээ үргэлж хөгжүүлээрэй. Төвдөд дэлгэрсэн бурхны шишин бол одоо шантарагшатай гэгийн үеэс эхлэлтэй. За төвдийн одоо бурхны шишин бол налаандагийн одоо цэвэр ариун хэрэггүй ариун ийм уламжлалыг авсан юм а. Төрөнд хэлсэнчлэн одоо сэтгэл судлалын эрдэмтэд энэ төвдөд дэлгэрсэн бурхны шишний энэ налаандагийн уламжлалыг шид одоо сонирхон судалж байна, сонирхон үзэж байна. За тийм учраас бид одоо ийм үн цэнтэй энэ одоо нандин өв соёлоо бид одоо улам анхаарал өөндө анхаарал хандуулж өөртөө өвлөн авч хойж үйдөө өвлүүлэн үлдээх нь чухал юм аа. Бид бүгдээрээ өрөөл тавьдаг бурхны шашин дороодсон бол сэрэх болтугай цаашдаа улам улам дэлгэрэх болтугай гэж өрөөл тавьдаг. За миний хувьд ч гэсэн одоо миний хувьд бол өнөөдрийг хүртэл би аль чадхаараа сайн хичээж ирсэн. За дэлхий дээр одоо миний нэрийг одоо маш олон хүмүүс мэднэ. Далаалам гэдэг нэрийг бол одоо дэлхийн одоо олон хүмүүс мэдж байна. Намайг юу гэж ярьдаг?
миний одоо намайг ямар үзэл баримталтай байдаг, ямар байр суурьтай байдаг, намайг юу хэлж ярьж, юу захидгийг олон хүмүүс мэдэн, дэлхийн одоо олон улс орны хүмүүс бол нэг маш сайн мэдж байна. Ингээд бодхолоор надад өөрийн ирэхгүй одоо өшөө их сэтгэлийн тэнхээ урам зориг ихтгэл найдвар аяндаа төрж байна. Би цаашдаа 10 жил 20 жил амьд сэрүүн байх одоо ийм хүсэл ихтгэл найдвар надад төрж байна. Та би аль чадгаараа бод сэтгэл хоосон чанарын үзэл онолыг бодож бяцлагдав. Яг үүнтэй адилхан та бүхэн ч гэсэн бүгдээрээ бод сэтгэл хоосон чанарыг одоо бодож бяцлагаараа дан ганцхан одоо бодоод суух биш, өөрийн амьдралдаа байнга хэрэгжүүлж дадлаг болох хэрэгтэй. Ингэж амьдрч чадах юм бол бидний одоо амьдрал утга төгөлдөр болно. Бидэнд ямар нэгэн одоо саад дотор учирлаа гэхэд ялангуяа одоо цас төвдийн орond одоо таагүй үйл явдал тохиолдолд бидэнд саад дотор учирсан гэсэн номонд гардаг та адилхан өөрт тохиолдсон зовлонг амглан дуруулах энэ аргыг одоо өөртөө бий болох хэрэгтэй. За бүгдээрээ сайн хичээгээрээ. За өдөр болгон та бүхэн бод сэтгэлийг бодож бяцлагаарай. Хосон чанарын үзэл онолыг бодож бяцлагаарай. Үүнд анхаарал хандуулаарай. За төвдөд дэлгэрсэн бурхны шишин бол одоо дэлхийн хүн төрөлхтний үнэт өв соёл юм а гэж сайн бодоорой. Бүгдээрээ өөртөө өөрөө өөртөө үүрэг хариуцлага хүлээгээрэй. За ингээд энэ уламжлал одоо бусад уламжлалууд бүхий л уламжлалын лам хуургуу ахмад одоо голлох лам нар бүгдээрээ энд одоо цуглуулж ирсэн цуглуулж байгаа энэ цуглуулсан энэ газар нь ч одоо Бодгаягийн ариун дагшин газар байна. Он цаг таалтлаасаа ч гэсэн 23 оны 1 сарын 1-ний өдөр таарж байна. Энэхүү Баторшил өргөх одоо ёслолыг үйлдэж байгаа одоо лам хуургууд нь ч одоо ийм олон одоо лам хуургууд нэг дор цуглуулж байна. Тэгээд Үлзий хотгийн 91 цаг үе эхэлж байгаа мэдрэмж надад төрж байна. Би өнөөдрийг хүртэл аль чадхаараа сайн хичээж ирсэн. Цаашдаа ч гэсэн ингэж хичээж чадна гэсэн одоо итгэл найдвар надад төрж байна. Бүгдээрээ хичээгээрэй. Баярлалаа. За одоо ингээд багшийг тахгүй уншлахаа үргэлжлүүлэн уншиж байна. Одоо өмнө нь өгтөргүүдээр багшийгаа чуулганы орны төвд нь одоо бодож бяцлагаж түүнийг тойроод ядан бурхад хэрэгтэй олон шүтэний орны олон одоо бурхад бойцод өнөр бүгдээрээ бодтоо залгарч ирсэн байна гэж бодсон. Одоо 7 гишүүний үүднээс нүгэл хилэн цай арилгах буян хураах хэсэг нь одоо явж байна. Одоо яг одоогор уншиж байгаа хэсэг нь бол багштай одоо мөргөл үлдэж байгаа хэсэг нь байна. Өөрийгөө одоо орчлон газар дэлхийн одоо хүмүүсийн тоосны тоогоор хувилгаж тэр олон одоо биеэр бурхан багштай одоо мөргөж байна. Одоо тахил өргөх хэсэг нь эхэлж байна. Одоо
мандал өргөж байна. Цогчд өргөж байна. Цогчдын үдэг айдаслаж, ариусгаж, айдаслаж, жанглуулж байна. За тэгээд түүний дараагаар одоо цогчдын үдэг үдэг өргөх, одоо цогчдын тахилыг өргөх одоо хэсэг эхэлнэ.
За энэ удаагийн Баттаршил өрх ёслыг голлож гэлийн одоо уламжил голлож байгаа. Тийм учраас энэ голд одоо заларч байгаа хүм бол гандан ширээт буюу бүгд зунхвийн одоо шашныг тэргүүлж байгаа. Энэ гандан ширээт лам байна. Энэ гандан ширээт ламын хоёр талд нь хоёр цорж одоо хамтдаа одоо морилж байна. Oh.
хэсэг дээр цогчдын одоо тахила өргөж байгаа өргөж байна. Энэ хэсэг дээр багшийгаа үндсэн одоо язгуурын багш гэдэг талаас нь тахил өргөж байна. Ядам гэдэг ядам болгож ажиллаж тахил өргөж байгаа. Баатар дагийн сууд болгож тахил өргөж байгаа. Сахиус номыг тэтгэж сахиусын мөн чанартай гэж бодож ажиллаж тахил өргөдөг. Oh, yeah.
ингээд тахил өргөхийс өндөрлөж байна. Багштай цогчтой идэ өргөсөн. Дээрээс нь бод сэтгэлийг бодож бяцлахсан, хоосон чанарыг онож, хоосон чанарыг бодож бяцлахсан энэ одоо буйнуудаа багшид өргөж байна. Эмийн одоо дээдийг өргөж байна. За тэгээ дээр нь одоо хамгийн зөвсгөл хэсэгт нь бол одоо өөрийгөө Бурхан багштай өргөхөд хэсэг явагддаг. За Бурханы шишинд бол энэ их одоо их онцгой тахилд ордог юм аа. Өөрийн одоо бие сэтгэл бүрээгээ багштай өргөх юм бол багш нь буцаагаад ямар одоо ажил хийх өг гэхлээр зөвхөн одоо бусдын төсөө хийлгэх хийх одоо ийм ажлыг захидаг. За тэгээд энэ бол одоо их онцгой боён гэж тооцдог. За одоо нүгэл хилэнцээ намжлах одоо хэсгийг сая уншиж дууслаа. За нүгэл хилэнцээ намжлах хэсгийн дараагаар бол одоо буйнд дахан байсах хэсэг байдаг. Өөрийн одоо хураасан буйндаа дахан байсах, бусдын хураасан буйнд дахан байсах, мөн одоо багшийн хийсэн үйлс, сайн үйлс, буйны үйл энэ бүгдэд одоо дахан байсах хэсэг байдаг. Эдгээрийг одоо уншиж дууссан. Тэгэхээр мөн одоо дээдийн номыг айлдах, номын хурыг буулгах одоо хүсэл тавих хэсэг байдаг. Багшийн одоо гол үйлс нь бол дээдийн ном сургаалыг одоо айлдах. Тэр дээдийн ном сургаалыг айлдаж олон хүмүүсийг амар амталд хөтлөх энэ гол одоо үйлс бол багшийн одоо хамгийн гол үйлс юм.
Тийм учраас одоо ахин дахин номын айлт өрийг айлтах юм одоо хүсдэг юм хэсэг байдаг. За ингээд өн удаан залрахыг одоо хүсэж айлтдаг хэсэг байгаа. Продолжение следует...
курде магай жезер дол магай чамай зави чуго кодо чи За одоо нэг гол одоо мандал үрх хэсэг нь явагдаж байна. Гол одоо бат оршил үрх хэсэг нь эхэлж байна. Дээр гээд энэ далаа өгшөйг урт утаа наслах болтгоо. Урт утаа наслаж
амьтдыг амар амьдлантай болгохгүй шашин үн удаан орш болгохгүй шашны одоо шашин өргөн дэлгэр улам одоо аривдан дэлгэрэх үйлс нь дэлгэрүүлэх үйлс нь улам одоо бэйлэх бүтэх болтгой гэсэн одоо ийм өсөлтийг уншиж байна. За ингээд Баторшил өргөх үедээ одоо бандал өргөж хагаад урт удаан наслыг одоо хөсөж айлтгадаг юм. Бурхан бүгдийн одоо мөн чанартай очирт Бурхан бүгдийн мөн чанар очир дарын одоо мөн чанартай нийтэд уг нь уг үндсэн мөн чанар нь бол одоо дорчшаа очир дарын мөн чанартай боловч одоо нийтэд игэл дөрөөр одоо заларч байгаа багш та оршин горво хэдий хүртэл одоо орчинд тэр хүртэл амьтдыг энэрэн одоо болгоож гадаад дотоод нууцын номын хүрдийг эргүүлж хайрлах гэсэн ийм хүсэлт одоо тавьж байна, хүсэлт өргөж байна.
За ингээд Батуршил өрх үед бол онцгойл ингээд хүсэлт альтдаг. За энийг бол одоо мандал шадваа гэж нэрлдэг. Мандлын номлол гэж одоо нэрлдэг. За энэ хэсэг дээр талаа өгшөд одоо урт удаан наслахыг одоо тусгайлан альтгаж байгаа. Ийм альтгал юм одоо альтгал хэсэг юм аа.
就叫我去弄这些，弄这些，这些我讲的就是说，大家都在天涯各大马店里面，我都没见过，就那些就念经了，可是。 За Монгол охин хийлийн дэгшгээр дэрний дэнгэнд талаа өгшөд тахил өргөж байна. Энэ одоо Батуршилд Монгол хүн оролцож байгаа нь одоо маш сайхан үйл явдал болж байна. 3-р далалам үеэс монголчууд одоо далалам нартай үе үеийн одоо далалам нартай онцгой барилга тогтоосон. Түмүүдийн Алтан хаан, Халхын Автайсан хаан хоёр хамтарч 3-р далалам Содомч амцыг Монгол оронд одоо өрн залж тэр цагаас хойш одоо дэргийн далаламын одоо үйлс Монгол оронд дэлгэрсэн. 4-р далалам Монгол хүн болж төрсөн Яндан Жамс гэдэг нэртэй одоо ийм 4-р далалам бол ингэж Монгол хүн болж төржээсэн. За эдгээр одоо өөрийнх нь одоо алдар нь одоо тийм боловчиг төвдөд бол одоо маш их алдарт гарч ирсэн. Онцгой одоо шидвтэл шидийг одоо үзүүлж ирсэн. Төвдийн одоо төвд оронд бол төтөвч амц гэдэг одоо нэм алдартай болсон гэж одоо түүхэнд гардаг. Төтөвч амц гэдэг нь бол хүчин чадалт, хүч чадалт одоо далалам гэдэг ийм алдартай болж байгаа гэж түүхэнд гардаг. За тэгээд 5-р далалам үед бол одоо ойрдын гүшхан одоо төвдийг одоо бүхэлд нь та дэргийн гэдэг далаламд 5-р далалам лувсан чамцад өргөж одоо төвдийн одоо бүх төр шашин дэрийг одоо хослон барих ийм одоо хааны одоо эрх мэдлийг далаа өгшөд өргөж ирсэн. Тэгээд тэр цагаас хойш бол одоо энэ гандан ботон буюу төвдийн засаг яг одоо далаламын одоо институт төвдийн одоо засаг төрийг удирдах ийм төрийн тогтолцоо үүссэн. Тэр цагаас хойш ер нь монголчууд одоо үе үеийн далалам нартай маш онцгой барилгатай явж ирсэн. 13-р далалам үед бол одоо бүр илүү их барилгатай байсан. 13-р далалам Монголд олон удаа морилсон. Нэг удаа бүр одоо бүтэн нэг жилийн хугацаанд манай ганданд одоо морилж байсан. Тэр гандан морилж исэн одоо Дэдэн Буурын гэдэг өргөө нь бол одоо манай гандангийн шар хэрмэн хашаа дотор байгаа. 14-р далалам үед одоо монголчууд улам одоо их байрлалтай болж ирсэн. Монголд бурхны шашин шүтэх одоо эрэг чөлөө ардчилтай хамт одоо бий болох үед далаа өгч одоо Монголд морилж исэн. За ингээд далалам болон одоо монголчуудын барилга бол олон зуун жилийн хугацаанд үргэлжилж ирсэн. Энэ хугацаанд бид нэр одоо өөрсдийн одоо харилцаа холбоо одоо алдталгүй одоо ингэж явж ирсэн байгаа. Монголчуудын зүгээс одоо маш олон талын одоо дэмжлэг үзүүлж ирсэн. А нөгөө талаасаа дэргэд далалам үе үеийн одоо далалам нарын зүгээс монголчууд одоо энэхүү дээдийн номоор одоо тэтгэх ийм үйлс зохиомгүй бас өргөн дэлгэр явуулж байсан. Тэдэн
Гэж чамс анаа зэрэг мандо. Гэж чам. За ингээд энэ хүү одоо айлтгалыг уншиж байгаа лам нь бол гэлэгбийн уламжлалын тэргүүн лам гандын ширээт гэдэг албыг одоо ашиж байгаа юм хүү байна. За гандын ширээт ламын одоо хоёр талд нь бол жанзэ цорж шарваа цорж гэж хоёр цорж залурч байна. За уншиж байгаа гол зүйл нь бол дэргийн үгэд нь талаа өгшөв одоо үйлс намтрыг сануулж та одоо ийм юм үйлс хэрэг хийсэн намдтын одоо тус ийм юм үйл хэрэг хийсэн энэ бүгдийн одоо ач тус нь ингэж ингэж гарсан. За цаашдаа ч гэсэн та одоо урт удаан насалж улам их одоо шашин амьдны тусыг агуу ихээр хийхийг одоо хүсэж айлтгаж байгаа ийм бичиг юм. Кэгэнгу нэг аман түүх байдаг. Тэр далай ламтай холбоотой аман түүх бий. Ардчил гарсан хойно далай өгш Монгол орнд морилж ирсэн. За энэ бол одоо хон жил анх одоо хон жил морилсан Монгол орнд морилсан 79 онд. За тэгэд энийг бол одоо хуучны лам нар энэ одоо далай өгшийг одоо морилж ирэх энэ цагийг бол одоо өрдчлэн ярддаг байсан байна. 8-р богдын үед 13-р далай лам хүрээнд одоо 1 жил орчим одоо заларсан байгаа. За тэгээ тэр үед 8-р богдныг одоо далай өгшийг 13-р далай ламд одоо хоньны толгоогоор гүнзг өргөсөн байна. За тэгээ тэр гүнзгийг бол 13-р далай лам одоо бүгдийн нэг хүрчлэн одоо зоглосон гэж одоо ярддаг. За тэгээд энэ үйл явдлыг бол одоо булганы дандар агрымд одоо хожим одоо айлтгсан байна. Дандар агрым бол 13 дугаар далай ламтай харилцсан багшийн барилга тогтоосон ийм одоо гайхамшигт талан байсан. За тэгээд ийм одоо үйл явдал хүрээнд одоо ийм үйл явдал болсныг дандар агрым одоо айлтгах үед дандар агрым энэ одоо үүнийг тайлбарлаж айлтсан гэдэг. За хожим одоо далай лам хон жил Монгол оронд морилох юм байна гэдгийг одоо энэ үйл явдлаар одоо тайлбарлаж ясан гэж. Тэгээд яг түр одоо айлтж ясны дагуу далалам 1979 онд анх одоо Монголд хон жил одоо Монголд морилж ирсэн. За тухайн үед бол ардчил гараагүй байсан. Тэр үйл явдалд одоо далаа өгшиг морилго үйл явдал бол их одоо улс төрийн тийм хизүү цаг үед Монголд одоо зохион байгуулагдсан. Энэхүү үйл явдалд оролцсон хүмүүст хожим одоо манай ганд нэгжлийн хийдээс ийм цагаан хонь шаазан одоо ийм цагаан хонь дурсгал болгон одоо үлдээж ирсэн түүхтэй юм байлаа. Тэгээ тэр цагаан хонь нь бол одоо намайг жоохон байхад айлуудад лам нарт одоо байдаг байсан. За дэргийн далай өгшийн одоо намтар түүхийг бол их дэлгэрэнгүй уншиж байна. Лагшин одоо мэдлсэн тухай лагшин мэдлээд далай ламын одоо дүрээр заларч ласад ирсэн, ласад ирээд эрдэнэ номод одоо хэрхэн суралцж ирсэн тухай нэг одоо уншиж байна. За тэгээд түүний дараагаар бол төвдөд одоо цаг төрийн одоо үмэн гарч эндхэгт дөрүүж ирсэн тухай, эндхэгт дөрүүж ирээд одоо ямар үйл хэрэг хийсэн тухай эдгээр бүгдийг нэг гоо тайлбарлаж байна. Одоо яг энэ хэсэг дээр бол Багсаар гэдэг газарт чорийн тацангуудыг одоо байгуулж ирсэн тухай уншиж дөрдөж одоо урд өмнө та ийм үйл хэрэгүүдийг хийсэн гэдгийг одоо өөртөө ингэ сануулад энэ бүхэн бол одоо ийм үрд үнтэй байсаа гэдэг талаас нь одоо уншиж байна.
За далаа хөш бол дөрөв настай та 13 дугаар далаалын хой дүр 14 дугаар далаалмар тодорсон. Тэгээд дараад нь бол одоо ласт хөрөлцөн ирж номд одоо зорлож ирсэн байгаа. За тэгээд бүддийн гүн хааны одоо чойрын номд суралцаад ларын бин цол хамгаалсан гэвч ларын бин цолыг хамгаалах үед ер нь бол төрийн үйл хэргийг одоо хийж ясан. За ингээд 1959 оны 3 сарын 10-нд одоо төвдөд өмнө одоо гарч эхэлсэн. За тэгээд төд хөдөлгөө одоо далаа хөш энэ тэгт одоо дөрөв жирхээс өөр харахгүй байтал төрсэн. А ингээд энэ тэгт дөрөв жирснийхаа дараагаар бол одоо 1960-аас 70 оны хооронд бол одоо улам мэглөө одоо номоо үүсэж судалсан байгаа. Тэгээ 10 жилийн хугацаанд бол одоо гүнз улам өөрийн одоо үүсэж судалсан одоо номоод улам одоо гүнзгийрүүлж өөрийн болгож эзэмшиж авсан. Нэг бол одоо саяны номын айлдварууд дээр айлдсан. Тэгээд 1970 оны дунд үеэс дэлхийн олон орнд одоо айлчлах, морилох ийм үйл ажиллууд эхэлсэн. Ингээд барууны орнууд болон одоо Европ, Америкийн олон орнд мөн одоо Азийн улс орнуудад морилж дэлхийд дахинд одоо үйл хэрэг явуулж эхэлсэн байгаа. За тэгээд далаа хөш одоо өөрөө айлддаг. Энэ төвдөөс одоо дөрөв жирсэн нь бол хэдийгээр нэг талаас бол одоо их хэцүү үе одоо үйл явдал болсон. Бид нар эх орноос одоо дөрөв гарна гэдэг бол одоо тун таагүй хэрэг. Гэхдээ нөгөө талдаа бид одоо дэлхийд дахинд энэ одоо өөрсдийн шашин соёлыг танилцуулах, дэлхийд дахинд энэ сэтгэлийн амар амгалан бий болгох энэ арга замыг одоо таниулж байгаагаараа одоо бидэнд нэгт нөгөө талаас ашигтай болсон гэж ингэж айлддаг. Тэгээд дэлхийн одоо хүн төрөлхтний амар амгалангийн төлөө агуу их үйл хэрэг хийсэн. Тэгм учраас одоо дэлхийн их 50-ны одоо Нобелийн шагналыг хүртсэн. За ингээд дэргийнгийн талаалам одоо энэ өөрийн одоо үйл хэрэгээ бол дөрвөн зүйлд одоо хурааж байгаа. Дөрвөн зүйлд одоо хураадаг. Дөрвөн зүйл нь юу вэ гэхээр нэгдүгürt нь бол хүний эрх. Хүний эрх.
дүү. Энд Isso, coroa, tchau.
За ингээд үргэлжлүүлэн айлтгал бичгийг уншиж байна. Дэргийнгээд 70 хөшийн үйл сэргийг бол дотор нь 4 хувааж байгаа. Өөртөө хүлээсэн үндсэн 4 үүрэг гэж өөрөө одоо байнга альтдаг. За 4 үүрэг нь юу юм бэ гэхээр нэгдүгээрт нь бол хүний эрх юм. Энэ дэлхий дээр амьдарч байгаа хүн бүхэн одоо аз жаргалтай амьдрах, амар амгалантай амьдрах хэрэгтэй. Зовлон хүсдэггүй, жаргалыг хүсдэгээрээ бүгд адилхан юм аа. Гэдэг талаас нь одоо байнга альтдаг. За хүний эрхийн төлөө бол одоо маш их одоо альдаж хүний эрхийн төлөө олон зүйл дээр одоо хүндрэлтнийг урайлж яваа юм аа. За хоёрдугаарт нь бол шашин хоорондын юм нэгдэл үүн дээр одоо анхаарал хандуулдаг. Ягаад гэвэл шашин болгон бүгдээрээ хоорондоо эвтэй нартай байх боломжтой учир нь бол шашин болгон амар амгаланг одоо аз жаргалтай амьдрахыг номлодог. Үзэл онлын хувьд, философийн хувьд бол өөр өөр боловчиг бүгдээрээ сэтгэл хангалуун байх, амар амгалантай байх, инэрэнгүй сайхан сэтгэлтэй байх, нэг бусдыг одоо инэрч хайрладаг байх ийм зүйлүүдийг бүгд адилхан номлодог учраас бүгд адилхан ингэж одоо сургадаг учраас шашин ямар ч шашин хоорондоо одоо эвтэй нартай байх боломжтой гэж үздэг. За тэгээд одоо олон шашин хоорондын одоо томоохон хурлуудыг зохион байгуулж ирсэн, өөрө хамтран оролцож ирсэн. За ялангуяа одоо сүүлийн үед бол энэ муслимын шашны дотоод одоо зөрчилдөөнийг одоо байнга шүүмжилж ийм байж болохгүй гэж одоо байнга альдж байгаа. За 3 дугаарт нь бол байгаль орчныг хамгаалах тал дээр анхаарал хандуулдаг. За ялангуяа одоо цас төвдийн орны одоо энэ өндөрлөгт байгаа байгалыг бол хамгаалах хэрэгтэй. Яагаад гэвэл төвдийн байгаль бол маш эмзэг нэг одоо байгаль сүйдэх юм бол тэр нь буцаж сэргэхтэй маш удаан одоо хугацаа ордог гэж одоо байнга альдж байгаа. За төвдийн өндөрлөгөөс маш олон одоо Азийн олон томоохон гол мөрөн урсдаг. Жишээлбэл одоо Хятадын Шар мөрөн, Индиктэдэг Индус мөрөн, за Ямуна мөрөн гэх мэт одоо энэ томоохон гол мөрөнгүүд бол бүгд одоо төвдийн өндөрлөгөөс ихтэй. Тийм учраас бид одоо төвдийн байгальд одоо анхаарал хандуулах хэрэгтэй гэж айлддаг. За дээрэс нь дэлхийн дулааралтай холбоотой одоо томоохон одоо дэлхийн дулаарлыг бол одоо байнга айлдаж анхааруулж байгаа. За 4-дүгээрт нь бол одоо эртний налаандагийн уламжлалыг орчин үеийн одоо хүн төрөлхтний мэдлэгийн одоо мэдлэг боловсруулалтын одоо системд оруулах хэрэгтэй гэдэг энэ тал дээр бол анхаарал хандуулж явж байгаа. За энэ эртний налаандагийн гэнэ уламжлал бол сэтгэл судлалын энэ уламжлал нь ямар нэгэн одоо шашинтай холбохгүйгээр энийг одоо орчин үеийн нийт хүн төрөлхтөнд одоо энэ мэдлэг чухал байна гэдэг бол одоо эртдэр үеэс альтаж ирсэн. За үүний одоо нэг зүйл нь бол 1980 оны одоо сүүлээс Америкийн одоо Эморик сургуультай хамтарч ажиллах гэрээ хийсэн. За тэр цагаас хойш бол одоо энэ сэтгэл судлалын ялангуяа одоо эртний Индикийн Наландагийн одоо энэ сэтгэл судлалын энэ арга ухааныг шашинтай холбохгүйгээр ерөнхий боловсруулалтын сургуулийн хөтөлбөрт оруулах ийм ажлыг бол эхэлсэн. За ингээд үндсэн 4 үүрэг нь бол ийм одоо 4 үүргийг голлож байгаа. За тэгээ бурхны шашныхаа хувьд бол одоо агуу их үйл хэрэг хийсэн маш олон одоо зүйлүүдийг эндэгт ирсэн хойд бол олон зүйлүүдийг одоо шинчилж засаж, за зарим нэгэн зүйлүүдийг бол одоо зогсоосон, зарим нэгэн зүйлүүдийг бол шинээр одоо бий болгосон. За үүний нэг жишээ нь бол одоо энэ урд өмнө зөвхөн одоо зан үйл, хурлын зан үйл хийдэг байсан татсан хийдүүд бүгдээрээ буддийн гүн ухаан, чорын өмнө одоо суралцдаг. Энэ одоо уламжлалыг бол дэлгэрүүлсэн байгаа. Гүзээ дөвөчрэс мэдэн хаата. Эм гүй
贵吃的不起，像小金银花糖，一点么老意思，我烧的血旺，天上见白天就听。За мөн одоо бурхны шашны одоо эрдэмтэн ламдар орчин үеийн шинжлэх ухааны эрдэмтдтэй туршлага солилцох ажлыг одоогоос 30-аад жилийн өмнө эхлүүлсэн. Оюун ухаан ба амьдрал гэдэг одоо шинжлэх ухааны байгууллага байдаг. Энэ байгууллага Америкт байдаг. А мөн одоо Европт салбартай олон жил 30-аад жилийн өмнөөс одоо энэ байгууллагатай энэ байгууллагыг одоо байгуулж хамтарч ажиллаж жил болгон одоо орчин үеийн шинжлэх ухааны эрдэмтдтэй уулзалт ярилцлага хийжсэн эрдэм шилжилгээний хорлыг зохион байгуулж ирсэн. За ингээд одоо яг уншиж байгаа хэсэг нь бол Смрэг гэсэн буюу одоо Чорийн 6 том татсан байдаг. Энэ 6 том татсан голлсон гэлгвийн уламжлалын ламнар одоо хити хэмжээний одоо гүрэнд хийж гүрэнд дором одоо дэлхийн гээд 70 хөш өр тутаа наслахын төлөө одоо ямар гүрэнд дором хийснэ одоо айлтгаж өргөж байна.
Jesus wonder balan. Ингээд мандлын одоо мандал өргөд мандлын айлтгалаа бас өргөж дууслаа. Одоо лагшин зэрлэг таал тэргуут батуршил өргөх үед өргөдөг зүйлүүдийг өргөх хэсгэд эхэлж байна. Эхлээд одоо бурхны лагшны одоо шүтээнийг өргөж байна. Бурхны лагшны шүтээнийг өргөснөөр багш таны лагшин батчиж таныг харсан, сонссон, сансан хүмүүсийн сэтгэл нь амглан болж харсны одоо ач тус нь гарах болтугай гэж ирүүл өргөж байна. За хоёрдугаарт нь лагшны зарлаг буюу ном өргөж байна. Номын одоо шүтэн өргөж байгаа. Номын одоо шүтэнийг өргөснөөр багшийн одоо зарлаг номын альтур гүн гүнзгий бөгөөд өргөн дэлгэр номын аршааныг буулгаж хайрлаа гэсэн ийм айлтгал өргөж байна. За дараад нь суврах буюу тааллын шүтээнийг өргөж байна. Тааллын шүтээнийг өргөснөөр багшийн одоо 6 барын мэд гүнзгий бөгөөд агуу үзлийн одоо онлын эрдмүүд нь бүгд батчиж одоо хөдлөшгүй өргөж хөдлөшгүйгээр одоо баттай байх болтугай гэж ерөөл өргөж байна. За ингээд дараад нь бол намжир номд хувцыг одоо өргөж байгаа. За яг одоо бол одоо Батар аяг өргөж байна. Батар аяг. За намжир, лагой, тангой, малгай, одоо дултуй ийм зүйлүүдийг өргөдөг. За түүний дараагаар одоо бол хаан төрийн 7 эрдэнийг өргөж байна. За дараад нь үлзий хутгийн 8 тахлыг одоо өргөж байна. За 10 зүг бүхэн зүг бүхэнд үлзий хутгийг оршихултгаа. За одоо далаа хөшийн хоёр янзэн багш Лингэрэн бүжээ, Тэжаарэн бүжээ хоёр янзэн багшийн хамтран битсэн одоо багш далаа хөшийн Шавдан Батжих одоо ерөөл уншлахыг уншиж байна. Yeah.
За одоо дэргийн гинэд нь далаа өгшийн зүрхэн тарныг уншиж байна. Алтрын тарныг уншиж байна. А гуру базар дара бадаарага манзу ширэ вагендра сумада жана шасана дара самундра ширэ бадра сарвасати хум хум гэдэг далаа өгшийн тарныг уншиж байна. За ингээд талархлын мандал өргөлөө. Thank you.
багшиг тахихгүй уншлагын соёхол тавих хэсэг дээр нь явж байна. Та миний ядам, та миний бурхан, та миний баатар дагийн суу, та миний номыг тэтгэгч сахиус юм. Энэ цаг мөчөөс эхлээд бурхны утыг олохыг хүртэл танаас би өөр аврал ирэхгүй. Орчлон хорвоогийн цоглонг амьрлуулж хайрал, ном буян үлдэхэд нөхөр болж хайрлаа гэж хүсэл тавьж байна. За энэ удаагийн бат оршил нь бол одоо гэлэгби ёсны одоо багшиг тахихгүй уншлахны үүднээс тахил өргөж бат оршил өргөж байгаа ийм одоо бат оршил боллоо. Thank you.
хэрэгцээ чинь болж байгаа тул юм чинь сонд болж байгаа. Тэрээс сонд болж байгаа чи тэрээс сонд болж байгаа. Тот тот шиг хатарч ирчээ. Шаргаж байгаа. Чин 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 болоо та тэрээс сонд тасууж шүү. Аян дээр бүгдээ сонд болж байгаа. Ортоор шинэ зүйл болоо та чинь тэрээс лоо болоо дээ. Бидс гэрээ тосож лүтүү. Ингээд энэ удаагийн Батуршил одоо ингээд өндөрлөж байна. Энэ удаагийн номын айлдвар нийтдээ 65,000 гаруй хүн оролцсон байна. Яг одоо номын айлдварын талбайд бол 50,000 хүн орсон. Гадна талд нь дэлгэцээр бол 15,000 хүн үзсэн байна. За нийтдээ 80 орноос 3,000 гаруй одоо гадны хүмүүс ирж энэ одоо номын хэлтүрийг сонссон байна. Thank you.
Sadeng,
намра саду жебе гад нимор гаде ятып көне көдү сам шиселе жүгүнам те сазумда тетке тавала мере сажи жанам ке гонжадан пунген чыбур сөзе ято за ото баторшил өрх өргөхтэй холбоотой санхүүгийн зардлыг танилцуулах гэж байна. Номын барилтлах тогтоох ажил сайхан амжилттай болж өндөрлөө. Хамгийн гол нь ард түмэн та бүхэн лам хуургууд ард энгийн ард иргэд
та бүхэн бүгдээрээ чин сүсэг бишрэлтэй байна. Бидний одоо хүссэн зүйл амархан зөнгөөрөө бүтхийн одоо ерөөл тавьж байна. Арын зүгийн бүх бурхан бодсодва нар бүгдээрээ биднийг одоо гэрчлэн харж байгаа. Бидэнд одоо адис жанлуу бидний адис жанл бидэнд адис жанлыг хайрлаж туслана. За миний хувьд хэм бол одоо амдуугийн өөр одоо захын хязгаар нутгаас одоо хязгаар нутг төрсөн тэр цагаас хойш одоо Далаламын одоо дөрөөр тодроо тэр цагаас хойш одоо амьдны тусыг агуу ихээр хийх юм төлөө аль чадгаараа хичээж ирж байгаа. Би одоо аль болох урт наслахыг одоо үнэхээр хүсэж байна. Бурхан багш ходогтны гарч байна. Ходогтны гарч байна. Шамнер, бог зонхоовын шамнер тэдгээр одоо дээдсүүд бүгдээрээ юу хүсэж байсан, юуг болгоож, юуг чухалчилж байсан яг түүнтэй адилхан би одоо яг тэднийг одоо дагаж дуурайж явна. Та бүхэн ерөөл сайн тавьж залбираарай. Бүгдэд нь баярлалаа.
I don't know.